Хэрэв та энэхүү зохиолыг бүтэн хувилбараар сонсохыг хүсвэл Mbook аппликейшнээр сонсоорой. 8 дугаар хэсэг. Шөнө нь элдв адал явдалгүй тайван өнгөрлөө. Өглөө аяг кофе уух үед гэрийн эзэн Гари харвас Ахмад Райтыг ихэд хүндэлдэг бололтой. Энэ талд нь түүнээс ингэж асуулаа. За, эрхэмсэг Ахмад минь, яаж шуханав та? Тэр тасалгааны эзэн авха чамайг элдвлэж зовоосонгүй юу? Ахмад Райт дууг уйл навчин тамхихан угц чин сорж хэнтэй ч үг солилгүй дуугүй сууж байснаа. Чи намайг элдв тэми балан яманд идэхэд бүр айна гэж бодсон юм биш үсттэй гэж Ахмад Райт уцаарлангуй бовтнолам. Бэтгий санаа зов. Чамайг мухар сүсэгтэй юм уу эсвэл аймхаа хулчхар амтан гэж бодох хүн энд нэг хэн ч алга гэж Гари Ахмадыг яаран тайвшрууллаа. Харин би бол тэр өрөөнд хизээч шунахгүй байсан гэж өмнө нь нэг удаа хий үзэгдэл үзсэн өнөөх Жорж К хэмээх залуу хөвгөн хоолойн жижигрэн өгүүлв. Тэр хүүхний өөрийнх нь орон дээр хөшигнийхэн дэргэд унтаж байтал шүн дөндөө үед шүлэг нойрын цагаар тэнд хөшиг ярагдаж мөнөг авахаа гараад ирвэл яах вүлээ? Санах ч юм биш. Та юу гэж дэмэрэд байна гэж Ахмад Райт сууж байсан сандлаа дажигнуулан зандарлаа. Бүгдээрэн Ахмадыг гайхан ширдэцгэнэ. Төрөлхийн хэнэггүй тайван олон үггүй Ахмад Райт бяцхан хөвгүүний гэм хоргүй жирийн нэг үгэнд ингэтлэн уурсан нь санаан доромгүй гайхалтай хэрэг байлаа. Бүгдээрэн эвгүйрхэн дуугаан хураацгаалаа. Найда өнөөдөр ангөр хийхийн оронд бүгдээрэн явж цайзыг үзэх саналтай байна гэж үүссэн эвгүй байдлаас гарах гэж яаран хэлээд өв залгамжлах асуудал хараахан бүрэн шийдэгдээгүй байгаач нутгийн засаг захиргаа буюу манай хүндэт зачин тосгоны ахлагч гээд ноён Гари тосгоны ахлагчийн зүг мэхийн яслаад цайзыг үзхийг татгалзахгүй байна. Мэдээж бид тэнтэй сэдэрхий тэвэн сэмэрхий хадагж авахгүй нь тодорхой шүү дээ гэлээ. Цайзын ирээдүйн эзэн өөрт нь найрсгаар мэхийн ясалсанд тосгоны ахлагчийн царай баясан гэж газарчлан явахаар амлалаа. За тэгэхээр өглөөний хоолны дараа бүгдээр явцгаая. Харин Карл Иванович та бичиг цаасыг шалгаж орой бидэнд уншиж өгөх юмыг бодоорой хэмээн Гари хэлв. Цайзыг үзсэн нь Карл Иванович тосгоны ахлагч хоёр өглөөний хоолнд орлоггүй тосгон орохоор явцгаажээ. Нэг нь сүмийн бичиг цаасыг уудлан үзэх, нөгөө нь сүмийн хадгаламжаас цайзын том хаалганы түлхүүрийг авчрах ажиллаар явсан нь тэр ажээ. Анчтын байшингаас гарсан хүмүүс тэндээсэн шууд цайз руу хөдөлж, харин тосгоны ахлагч тосгоноос нь гарч өөр замаар цайз орохоор болсон бөгөөд бүгдээрийн цайзын хаалганы дэргэд уулзгаар болцжээ. Цайз нь анчтын байшингийн хажууханд орших хадан цохион дээр сүр бараа ихтэй сүглийн орших боловч хөндийн зүгээс игц халил хад руу явган хүн чавирч гарах боломжгүй ажээ. Ийм учраас тосгоны нөгөө талд орших ойгоор явж цайзад хүрэхээс зам байхгүй аж. Энэ талаасаа газрын өгсөөр нь бараг үл анзаарагдана. Хэдэн зууны настай моддын цахад орших бод сөөгөн дунтаас дөнгөж гарч ирмэгц хэдийн цайзын ханны дэргэд ирсэн байх болго. Элдв гоёл чимэглэлгүй, буудах нүх, шагавжж гаргаагүй зэгэл саарал хан нь сэтгэлд хүйтэн харагдана. Цайзын болонгаар тойрч гол хаалганы тэнд очоод тосгоны ахлагчийг баг зэрэг хүлээх хэрэг гарлаа. Цайзын гол хаалга нь царс мотор хийж хуудас төмрүүдээр бөхөлсөн нүсэр том хаалга байсан бөгөөд гол хаалга болон жижиг явган хаалганы аль альнаас том цоож лаац ломб зүйлттэй байна.
Удалгүй тосгоноос цайз руу ирдэг замаар тосгоны ахлагч яаран алгасаар ирж явах нь харагдлаа. Энэхүү зам нь илүү игц өгсүр бөгөөд эзэнгүй орхигдсноос муудаж эвдэрчээ. Ноён гарыг дохио өгмөгц тосгоны ахлагч лазлумбыг нь хуулж цоожийг онгойлхон хаалгыг түлхэхэд дотор арзагнуулан муухай чахран онгойлоо. Бүгдээрэн хашаанд орлоо. Нэгэн цагт хөлөхөөр ихтэй хүн зон хөлхөж байсан энэ хашаанд одоо дүүрэн шарилж ургаж, салхиар хийсэж ирсэн элдв хог навш хөглөрж, өнгөрсөн шөнийн борооны ус энд тэндгүй шалбааг болон тогтож, нэг үгээр хэлбэл харж хайхрах эзэнгүй хүсэр хаяг эзний шинж хаасайгүй харагдах ажээ. Цэцэрлэг энч бас зэрлэг ургамлаар дүүрч, бүхнийг илээх улиран одох цагийн аясаар элдв төрлийн ургамлууд энд тэндгүй холилдон ургаж, явган замууд нь ч битүүрэн баларчээ. Цэцгийн мандал орморгүй алга болж, усан сан нь хог навшоор дүүрсэн нүх болж хоцорчээ. Тал байнууд нь арай танагтай хадгалагдаж үлдэж. Хатан цохооны бараг эрмэг дээр орших нэгэн талбайгаас харахад хөндөй үнэхээр сэтгэл татам үдсэглэнтэй харагдана. Хөндөйн тэртээд хөхрөн харагдах нуурын ус мяралцаж, баруухан талд тосгоны сүмийн хонх цайран харагдах бөгөөд, оройн мөргөлийн хонхны дуу үдшийн сэрүүн тунгалаг агаараар дамжин энэ хүртэл өртөөлн сонсогдох ажээ. Энэхүү альфад бичсэн загтал дүрслэн бичсэн талбай муу юм шиг байна хэмээн Гаритай хамт Америкээс ирсэн залуу анчин Джеймс хэллээ. Джеймс бол хөөрөв сэтгэлтэй, хөдөлгөөн түргэнтэй боловч насантан баймаргүй ухаалаг, хянуур ням байзантай. Аливаа бүхний учрыг нь олж хужирыг нь дунгах дуртай хүн билээ. Карл Ивановичийн бидэнд уншиж өгсөн түүхийг хамгийн анхааралтай сонсдог хүн бол Джеймс юм. Захаар нь чулуу өрсөн хатан хясааны ирмэг энэ байна. Харин энэ баруун талаар нь бодвол нөгөө зөрөг цэцгэн хан байсан байгаа. Шингэх нарч эндээ сайхан харагдаж байна. Энэ үхэн энд нөгөө Америк өвгний суудаг байсан харуулын байр байх ёстой доо гэж тэр өгүүлв. Та Джейми минь чиний зөв байх шүү. Хэрв тэндээс харуулын байр олдвол нөгөө үйл явдал энд өрнсөн нь тодорхой болно. Уура манай Шерлок Холмс манд тугай гэж ноён Гари дуу алдан хэлв. Ширэлдэн ургасан мод будсын цаах нь өнөө харуулын байр байгаа байх хэмээн бүгд бодоцхон ийш тийш харан хайж эхэлцгээлээ. Гэвч харуулын байр тэнд байх өчүүхэнд тээж шинж тэмдэг мэдэгдсэнгүй. Ноёда дотог шор хаалга нэ гэдлээ. Морилцгооноо хэмээн тосгоны ахлагч өндөр дуугаар ёслол төгөлдөр хэллээ. Тосгоны ахлагч өөрийн нэг ажилчны хамт цоожийг онгойлгох гэж удаан оролдожээ. Харс харал царс модоор хийсэн үзмжтэй сайхан хаалгыг нээхэд өөдний бөөдгөр хүйтэн танхимд боссон ширүүн салхины аясаар бүүн тоос шороо хуйларн дэгдэж, өдийн нарны хурц гэрэлд дассан хүмүүсийн нүдэнд юу ч харагдхан болон харан хуйллаа. Ийм учраас зочид бүгдээрийн зэрэгэлдэх танхим руу яарцгаалаа. Ноён Гаригийн дохиогоор зэрэгэлдэх танхимын цонхнуудыг онгойлгоос мөн л төрөүний явдал давтагдж, нарны гэрэлтэй хамт салхи шурган орж ирээд үүл манан мэд их тоос босож тэнд байгаа бүхнийг бүчин авлаа. Хий үзэгдлүүдийн саарл нөмрөгийг өмсч хөх нь энтэй гэж Жорж Кей хошигнолоо. Цонхнуудыг даруй хааж ахиж онгойлгохгүй байхаар шийдэв. Ингээд ордныг бүүдгэр харанхуйд үзэхээс өөр аргагүй болжээ. Цонхны шилэнд бүгд гуруу зузаан дагтаршсан тоос шорон дарагдан нарны гэрэл нэвтрэгтэй өгөөтэн болж, өнгийн шилээр хийсэн хэсэг нь бүр гэрэл нэвтрүүлэхгүй болсон байлаа. Гэхдээ ямар тач ордны өрөө тасалгаануудад тавилга,
уран зураг эдемсаар дүүрэн байгааг ялган харж болгохтой байлаа. Ихэнх эд зүйлсийг дааван бүтээлгээр хучжээ. Ил задгаа гарагдах ном, дэвтэр, элдв аар сар зүйлс огт алга. Бүгдийг сайтар янзалж далд хийсэн байлаа. Харваас энд амьдарч байсан хүмүүс анжтын байшингийнхантай адил гинт дүргсэн мэт дөрвөд алга болоогүй. Харин уужуу тайван явсан нь илүү байлаа. Энд бүү олон өрөө тасалгааг тавилга хогшлоор нь аль нь ундлахын өрөө, аль нь зочдын өрөө болохыг ялгаж болохтой байсан боловч бүүдгэр гэрэлд зочдын анхаарлыг татахаар гоцгод юм ажиглагдсангүй. Бүгд явсаар 2 дугаар давхарт гарч ирвэл эндхийн байдал арай тухтай харагдана. Ерөөс энэ давхрыг доод давхраас сүүлд орхиж гарсан бололтой. Хурааж далд хийгээгүй эд юмс энд тэндгүй харагдаж хэн нэгний мартаж оргисон ташуур, хос бэли, гарцаагүй эрхэмсэг бүсгүй хүн хэрэглэж байсан болов уу гэмээр гоёмсог цэнхэр тууз, дэлгээстэй ном зэрэг зүйлс шалан дэр хэвтэж байлаа. Джеймс номыг яаран авч дэлгэж үзээд латин хэл дээр бичсэн ном байна. Босоо оруулангууд хийгээд нөгөө ертөнцөөс иргэсдийн тухай гэсэн байна гэж тэр тууалдаад. Гари, чи энэ цайзыг өөрийн өмч болгож авахаараа энэ номоо надад өгч уншуулаарай гэв. Мэдээж шүү дээ Жими минь. Тэр үед чи наад номоо бүр аваарай. Энэ юу вэ? Хагарахад тол юм уу та? Үнэхээр ч тол байсан бололтой хоосон гялгар харж ааз байна. Зочид цааш явж дахиад хэдэн өрөө үзлээ. Ханаар нь дүүрэн хөрөг игнүүлэн өлгсөн том танхим байна. Бодвол энэ гэр бүлийн удам судрын хүмүүсийн хөрөгийн цоглуулга бололтой. Гари Джеймс хоёр олноос тасран зэрэгэлдэх тасалгаанд орлоо. Гари, энэ хаалгыг хараач. Үүгээр тагт руу гардаг нь тодорхой байна. Нөгөөх аимшигт хөрөг зэрэгэлдээ өрөөнд эндээс харагдахаар өлгөөтэй байсан байх. Харин тэр хөрөг одоо алга байна. За болтоо бодлохгүй мөрдөгчгүй гэж энэ бүх яриаг хөндлөнгөө сонсож байсан Вэйс юм чинээгээд. Ханаас нь харсан энэ хананд хоосон цай алга. Эсвэл энэ үдсгэлэнт хадагтай зургийг аимшигт хөрөг гэж хэлээд байгаа юм биш үсттэй. Жаахан утга учиртай бодоод үзэлдэ. Тэр үйл явдал болсон цайз энэ мөн юм бол цайзын эзэн тэр загтлуудыг бичсэн болж таарна. Хэрв тийм бол загтлууд яагаад энд буцаад ирсэн байх вэ? Тэр хүн чинь өөртөө загтал бичсэн байж таарахгүй шүү дээ. Харин загтлууд энд байна гэдэг чинь цайзын эзэн тэр загтлуудыг бичээгүй, зүгээр л хүний бичснийг хүлээж авсан гэсэн үг. Гэхдээ л энэ цайз хадан хясан дээр оршдог. Бас цайзын тухай ард олон үлгэр домог шиг элдв зүйл их ярьдаг шүү дээ гэж Джеймс мөчөөгөн өгөлгүй хэлэхэд хадан зохион дээр байдаг цайз олон. Цайзтай холбоотой үлгэр домог бүрч олон тоо гэж Вэйсэмч түүний яриаг таслаа. Тэд ийхүү ярилцсаар нэгэн үдсгэлэнт бүсгүйн хөргийн дэргэд очлоо. Өндөр, гойлог биетэй, өнгөлөг сайхан царайтай. Гэрэлцэн хар нүдтэй тэр бүсгүйг үдсгэлэнтэй сайхан гэж хэлэхгүй байхын аргагүй ажээ. Хархан үсэн сувдан тороор ороож өндөрлөөд гоёмсог том самаар шуун ардаа нь овоолон засжээ. Самны сов чигтгсэн эримэг нь бүсгүн долгиолог хар үснээс үйлэлэг цовхон титэн мадил харагдах ажээ. Екатерина Медичийн үеийн загвартай мөнгөн хадгамалтай цагаан торгон хувцсан бүсгүйн гуайлаг сайхан биеийн хэлбэрийг улам товойлгож үнэт эрдний чулуугаар чимсэн жинхэнэ уран хийцтэй торон сүлжмэл том заг хунцаган хөзүүг нь хөвөөлөн эмжжээ. Бүсгүй сарна цэцэг гартан барьсан харагдана. Гоо бүсгүн хөргийн өөдөөс харуулан нэгэн эрэгтэй хүний хөргийг өлгөжээ. Цайвар шар үстэй, цэвэрхэн хувцалсан сайхан ир,
Хөрөг дотроос өмнө байгаа хайртай бүсгүйгэн хайрын харцаар ширтэн байх мэт. Ястай нэг тохирсон сайхан хос байна да гэж Вэйсимч шагширн дуу алдаа. Гэхдээ яарахгүй бол гориггүй. Биднийг хүлээж байгаа шүү гэв. Зочид бүгдээрээ нэгэн төгжээтэй хаалганд тулж ирлээ. Хэнцэр гоёмсог алтадмал хэхвартай. Харахад хөнгөн мэт боловч нүсэр хүнд ширмэн хаалгажээ. Гол чимэглэл нь хоёр хавцсан дээр нь байх том цагалмай бөгөөд цайзын дуган руу ордог хаалга мөн болгон тодорхой байлаа. Хаалгыг нээх гэж оролдоод бүтсэнгүй. Сайдар харвал зөвхөн төгжээ зогсохгүй, битүүлж бүхэлсэн тодорхой боллоо. Хаалганы завсар зай цоочны нүхэнд ямар нэг төмөрлөг зүйл цутгажээ. Хаалганы бариулаас нэгэн төрлийн цэцгээр хийсэн хэлхээ өлгсөн байх боловч бүр хатаж өгөрчсөн тул ямар цэцгээр хийснийг нь мэдхийн эзэсгүй болжээ. Дөнгөж гар хөрвөөгөө юу цэцгийн хэлхээ буддран унлаа.